はい、おはようございます。За, тэгээд би жолооны талаар жоохон ингээд та мэддэггүй ч юм уу, нэг бол мартчихсан байж магадгүй зүйлийг чинь хэлж өгье. Хөлийг болохоор яг ингээд голд нь бас тавьж болдоггүй. Торомцныхон доор хөлөө тавиад, тэгээд хааз руугаа жоохон ингэж өгөөд, тэгээд торомц руугаа ингээд их хэмжээтэй өгөхөөр ингээд. Тэгээд ихэнх хүмүүс бас энэ дээр алддаг, одоо юу гэх юм. Багш нар болохоор бас ингээд хөлийг нь харж байдаг. Ингээд торомцныгоо яг их доод талд байгаа таазаа ингэж гიშгэж гинүү, торомц хаазныгаа хажууд байж байгаа хаазан дээр гიშгэ торомц руугаа ингэж гიშгэж гинүү. Нэг бол хөлөө зөөж гიშгэж гинүү гэдгийг нь бас хардаг. Хаазны доод талд хөл байх юм бол бас буруу. Торомцны доод талд хөлөө, хөлийн байрлал торомцны доод талд байж байгаад хааз руугаа гიშгээд буцаагаад торомцон дээр ингээд гიშгэхийг энэ бол хөлнийх нь зөв байрлал гэж үздэг. Гүйцэтгэрүүлэх гэж байгаа, урд чинь нэг машин зогсож байгаа, тий. Тэгэхээр холоос эхлээд нөгөө машин харж шít, тий. Харчаад өөрийгөө ар талын эхлээд толиндоо ингээд харна, одоо ирэх гэж байгаа талаа. Баруун талаа ингэж харчаад, тэгээд дохиогоо өгөө дахид хараад, дахиж харахдаа толиороо хараад ар талын тэр булан ингээ харагддаггүй. За, энэ бул ингээ харагддаггүй байхгүй, ар талын машин ирж байгаа нь. Тийм болохоор бүр ингээд тэр ар талынхаа толиор харахын тулд бүр ингэж хардаг. Нөгөө тал нь ч гэсэн адилхан булан ингээд тэгэлжээд энэ талд харагддаг байхгүй. Тэгэхээр бүр ингэж харах, ар талынхаа шилээр ингэж харах хэрэг болдог. Тэгээд дахиад шилэндээ харчаад, ар талынхаа шилэндээ харчаад, тэгээд гүйцэд түрүүлээд, тэгээд дохиогоо 3 секундын дотор буцааж буулгаад, нөгөө какунин гэж байгаа шүү дээ, нөгөө юм шалгах, машин ирж гин үгүй байна уу гэдгийг ингээ аюулгүй байдлаар шалгахын тулд заавалчгүй толиндоо хардаг. Толиндоо хараад тэгээд аршаагаа ингэж хараад харагдахгүй учраас энэ булан яг тэгэлжээд байгаа байхгүй юу. Тэгэхээр ингээ ар талын шилэнд нь хараад нөгөө тал бас адилхан ингээд тэндээлийн толинд харангуутаа бүр арагшаага тэр ар талын шилээрээ хардаг. Тэгээ хөлний байрлал шил хоёрыг ингээд ингэдэг. Тэгээ 3 секундын дотор нөгөө нэг дохиогоо бас ингээ 3 секундын дотор ингээд өгөөд буулгахгүй байх юм бол, хэт удаан байх юм бол бас энийг ингээ буруу тооцогддог. Асуулт асуугаад дуусгая. Хажуу талын толь ойрхон харагддаггүй, голын толь ойрхон харагддаггүй. За, тэгээд доод хэсэгт коммент хийрээ. Би хариуг нь хэлж өгье.